Харин мэдээлжтэй энэ 7 хоногийн дефакто тойм нэвтрүүлэг хэлж байна. Анхаарлаа толно. За энэ 7 хоногийн пүрэв гарагт үндсэн үйлд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг ажлын хэсгийн ахлагч улсын их хурлын гишүүн Лүмдэж хандсан улсын их хурлын дарга инх холдод өргөн мэдүүлсэн байгаа. За төслийн агуулгатай хийгээд процедуртаа санал нийлэхгүй асуудал судлаачдын зүгээс бас цөөнгөө гарч байгаа. За тийм үүднээс өнөөдөр Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн дэд профессор доктор Мөнх сайхан манайд төрөлцөөр тэнэ. За өнгөрсөн 7 хоногт бид хоёр бас энэ төслөөр бас дэлгэрэнгүй ярилцсан байгаа. За улсын их хурл засгийн ганцны хоорондын харилцаа ямар байх вэ? За төрийн албаны зөвлөл хийгээ төрийн албаны доктортой байдлыг бас үндсэн хуулиар бас хангаж өгье гэсэн асуудлууд төсөлтөөр оруулсан байна. Ингээд хоёулаа цаашаа ярихаа хөгжүүлээ. За таны энэ 7 хоногт нийтлсэн нийтлэл байна л да. Энэ дээр бас нэлээд сонирхолтой гарч өгсөн байсан. Тэн дээр бол 50-ны төрийн тогтолцоонд дургасан хоёр хавдрыг бид үндсэн хуультай халдаж болохгүй гэсэн байсан л да. За яг энэ сэдвийн хүрээнд ч гэсэн та бүхэн өнгөрсөн 7 хоногийн нэвтрүүлэг хүрээд дууссан байгаа. Тэгэхээр энэ төрийн хяналтын байгууллага гэдэг энэ байгууллага яагаад заавал манай Монголын үндсэн хууль байх ёстой вэ? Эсвэл байх шаардлагагүй юу гэсэн асуулт байна л да. За баярлалаа. Тэгэхээр Тайваны энэ тогтолцоог бол авж байгаа гэсэн зүйл бол манай энэ төсөлд байгаа. Энийг бол тайлбарлаж байгаа тайлбар дээр бичсэн байгаа. Энэ Тайваны төрийн тогтолцоонд хоёр хавдар гэж бол би нэрлэегүй. Энэ Тайваны өөрсдийнх нь судлаачд бол сүүлийн үед ингэж нэрлсэнийг л би хийснийг сэтгүүлж бол гарчиг болгож өгсөн байна. Тэгээд манай үндсэн хуульд бол хууль тогтоох гүйцэтгэх шүүх гэсэн 3 салаа мөцөж төрийн эрх мэдлийг хуваарлаж хоорондын хяналт тэнцлийг хангасан байдаг. Энэ бол манай үндсэн хуулийн суур үзэл баримтлал юм байна. За одоогийн улсын хурлын даргад гардуулчаад байгаа төсөл дээр бол юу гэхээр төрийн эрх мэдлийг 3 биш Тайван шиг 5 салаа мөчөд хуваарлах ийм төсөл явж байгаа. Яагаад Тайван гэж байгаа гэхээр энэ төрийн хяналтын байгууллага мөн төрийн алба гэсэн энэ зүйлүүдийг үндсэн хууль тусгах санааг тайлбарлсан энэ тайлбар дээр бол дандаа ихвчлэн Тайваны жишээ авч яваад байгаа юм л та. Тэгэхээр төрийн салаа мөчрийг 3-аас 5 болгож байгаа нь бол манай үндсэн хуулийн үндсэн үзэл баримт, суур үзэл баримтлалыг ер нь оронгоор нь өөрчилж байгаа. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар ийм нэмэлт өөрчлөлтийг хийж болохгүй гэдгийг хориглоод өгсөн. Тэгэхээр ажлын хэсгээс ийм төслийг гаргаад улсын их хурлын даргад гардуулж өгж байгаа нь бол шууд утгаараа харах юм бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасан нөгөө төсөл нь үндсэн хуулийн үндсэн бүтцийг эвдэж болохгүй гэсэн заалтыг бол зөрчиж гэнэ үү гэж харагдаад байгаа юм. За тэгээ энэс энэ байгууллага бол үндсэн хуульд ерөөсө тусгаж болохгүй гэсэн ийм байр суурьтай байгаа юм. Яг хуу Тайвандаа бол энэ байгууллага нь тодорхой чиг үүрэг гүйцэтгэсэн түүх үүрэгтэй байхыг үгүйсгэж. Гэхдээ Монголын нөхцөлд бол энэ тохирохгүй гэсэн 5 янзын ийм шалтгаан байгаа юм л да. Тэр 5 шалтгаануудын дуртарч таашаа. За тэгэхээр энэ байгууллага бол юу вэ гэхээр ерөөсөө энэ байгууллагыг яаж байгуулахын, ямар бүрэлдэхүүнтэй байхын, яаж ажиллахын гэдэг нь маш тодорхойгүй. 5 юм тодорхойгүй. Нэгдүгээрт бол энэ байгууллагын бүрэлдэхүүний хаанаас томилох юм бэ гэж. За одооныгийн Тайваны тогтолцоог харах юм бол энэ төрийн хяналтын байгууллага шиг байгууллагыг нь ерөнхийлөгч бүрэлдэхүүнийг томилдог. Тэгэхдээ парламентаас зөвшөөрөл авдаг. Тэгэхээр бид нар бол ерөнхийлөгчийн эрх мэдэл томроод байна. Энийг хязгаарлах ёстой гэж байгаа мөртлөө эргээд ерөнхийлөгчд ийм том байгууллагыг бүрдүүлэх ийм эрхийг өгчих юм уугүй юу? Энэ тодорхойгүй. Хоёрдугаарт энэ байгууллага бол ямар эрх мэдлийг хэрэгжүүлэх вэ гэдгийг нь юусэн мэдэгдэх байна. Яг хуу төсөл зааснаар бол санхүү төсвийн сахилга үйл ажиллагааны болон хариуцлагын хяналтыг хэрэгжүүлнэ гэж. За яг хуу санхүү төсвийн хяналт нь аудит юм шиг. Үйл ажиллагааны болон хариуцлагын хяналт гэдэг нь маш тодорхойгүй. Хэрвээ Тайван нэгэн жишг олох юм бол энэ нь үндсэн хуулийн шүүхийн шүүгч, төрийн албаны зөвлөлийн гишүүн зэрэг олон хүмүүсийг томилоход зөвшөөрөл өгдөг. За мөн аудитын эрх мэдэлтэй. За хян шалгах, тодорхой нотлох баримт гаргуулах эрх мэдэлтэй. За төрийн өндөр албан тушаалтнуудыг огцруулах асуудлыг гаргаж тавьдаг. За мөн хууль зөрчсөн асуудлыг засах даалгавар өгдөг. Тэрийг биелүүлэхгүй бол хариуцлага тооцох гэсэн маш өргөн ийм эрх мэдэлтэй. Тэгэхээр энэ эрх мэдлийг өгч багтааж ойлгохоор юм л үйл ажиллагааны болон хариуцлагын хяналт тавина гэхээр энэ чинь ийм хүчтэй. За 3 дугаарт юу вэ гэхээр энэ байгууллагын энэ өргөн хяналтад юу орох нь тодорхойгүй. Яг хуу нутгийн удирдлагын байгууллага, гүйцэтгэх эрх мэдлийн байгууллага гэдэг хууль заасан байгууллага дээр хяналт тавина гэж байна. Тэгэхээр тэнцээр шүүхийг оруулах юм уу?
Хүний эрх үндэсний комиссыг оруулах юм уу? Монгол банкыг оруулах юм уу? Тэгэхээр энэ бол өөрөө одоо ямар ч төрлийн байгууллагыг хяндаг юм хязгааргүй их мэдлэлтэй байгууллага гарч ирэх гэж байна уу гэж. Дээрээс нь бусад төрлийн байгууллагатай яаж холбогдох юм? Засгийн газартай яах юм? Улсын хурлтай яах юм? Шүүхтэй яах юм те? Тэгэхээр энэ нь маш тодорхойгүй. Өөрөөр хэлбэл манай үндсэн хуулийн суур бүтцэд нэг гадны юм биет ороод ирж байгаа л одоо адилхан болчих. Дээрээс нь энэ байгууллагыг үйл ажиллагааг нь хийн хянах нь ерөөсө тодорхойгүй. Шүүх хянах юм уугүй ямар ч хариу байхгүй. Хоёрдугаар цэц бол энийг хянахгүй. Үндсэн хуулийн 66 дугаар зүйл цэцийн хяналтын объектыг заасан. Энийг одоо явж байгаа хуулийн тайлбараар бол ийшээ багтаах боломж байхгүй. Ягаад тэгэхээр энэ 66 дугаар зүйл дээр өөрчлөлт оруулах одоо төсөл бол байхгүй байгаа юм л та. За 56 дугаар зүйлийн 2 дугаар хэсэгтээ төрийн хяналтын байгууллагын тогтолцоо зохион байгуулалт үйл ажиллагааны эрхцэн үндсийг хуулиар тогтооно гэхээр бидаас нэг хууль гарч ирэх гэдэг нэг гэж ойлгож болох уу? Тийм, бидаас хууль гарч ирнэ. Тэгэхээр саяын бүх зүйлүүд бүрэлдэхүүн, бүрийн эрх, хяналтад нь хариалагдах байгууллага албан тушаалт энэ бүхэн үндсэн хуулиар тодорхойгүй. Энэ нь төрийн аль эрх мэдэлд хамаарах нь бас тодорхойгүй. Одоо тайваны энэ байгууллагыг бол хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлээс ингээд хэсэгчлээд авцсан их тийм өвөрмөц одоо институт гэж үзэж байгаа юм л түүхэн шалтгаанаар үүссэнтэй. Тэгэхээр манай үндсэн хуульд энэ ороод ирэхээр хуулиар тодорхойлогдно гэхээр энэ бол ямар үндсэн хууль байгууллагыг бэхжүүлэх үү, дордуулах уу гэдэг дээр бол эргэлзээтэй байгаа. Одоо дордуулах байдлаар ажиллах боломжтой. Тэгээ энийг бол миний хувьд дур зоргын одоо санал юм уу гэж хараад байгаа. Ягаад тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар энэ үйл ажиллагаа санаачлах нь дур зоргын бус байх хэрэгтэй гэж. Дур зоргын бус гэдэгт хоёр зүйлийг л багтаад. Нэгдүгээр заавал судалгаа үндэслэлд өрдсөн байх хэрэгтэй. Гэтэл энэ бол хангалттай судлагдаагүй улс төрчдийн хүрээнд ч судлаачдын хүрээнд ч ерөөсөө хилцэгдэж байгаагүй ийм нэг зүйл ингээд одоо сүүлийн 1 жилийн хугацаанд яваад ингээд төсөл болоод орчиж байгаа нь өөрөө дур зоргын шинжтэй байна үгүй юу? Өөрөлдөл тодорхой үндэслэл судалгаа бол шаардлага байхгүй байна гэж. Хоёрдугаарт энэ үндсэн хуулийн одоо үндсэн бүтэц суур үзэл баримтлалыг эвдэж байгаа учраас энэ өөрөө үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг зөрчсөн ийм асуудал болж ирж байгаа. Тэгээ сүүлийн үед энэ нь өөрөө Тайванд бол маш их шүүмжил дагуулж байгаа юм байна. 1990 он хүртэл бол Тайван арчсан биш загвартай байсан, гүйцэтгэх эрх мэдэл хүчтэй байсан учраас энэ байгууллага тийм асуудал үүсгэхгүй. 90-ад оноос хойш арчлал руу ингээд эрчимтэй шилжсэний дараа бол энэ төрийн албаны зөвлөл хүчтэй байх, энэ төрийн хяналтын байгууллага байх нь бол асуудал үүсгээд 90-с 2000 оны хооронд энэ хоёр байгууллагын эрх мэдлийг нэлээд хумаад одоо 3 дээр нэмэх нь 2 ийм бүр эрэхтэй ийм эрх мэдлийн салаа мөчд хуваасан болсон гэж өөрчилсөн гэдэг тухай бол одоо ном өгүүлбэрүүдэд бичсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр ардчсан тогтолцоонд энэ бол одоо тийм сайн жишг бол биш. Тайванаас өөр газар бараг байдгүй юм ховор зүйлийг бид нэр ингэж турших хэрэг байна. За үнэхээр авъя гэж байгаа бол үндсэн хуультай шууд ингэж заахгүй те. Ердөө хуулиар хийгээд үзэлтэй те. Хүний эрх үндэсний комисс шиг 10 хэдэн жил ажиллаулаад үз. Тэгээ үнэхээр шаардлагатай бол бас үндсэн хууль руу. Тэгтэл одоогийн үндсэн хуулийн хүрээнд ийм байгууллага бол байгуулж болохгүй байгаа. Тэгэхээр энэ бол их аюултай. Өөрөөр хэлбэл үндсэн хууль руу шууд судлагдаагүй юм байгууллагыг оруулж ирнэ гэж бол байж болохгүй. Хуулиарч байгуулж болохгүй л дээ. Нөгөө талаасаа бас үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах зорилго үзэл баримталтай бас энэ бас харшлаад байна л да. Энэ утга авалгад дээр гүйцэтгэх эрх мэдлийн байгууллага дээр одоо хяналт тавина гэж байгаа. Хяналт тавина. Тэгэхээр бид нар чи ууг нь үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах нэг том шалтгаан нь гүйцэтгэх эрх мэдлгүй гүйц засаглалыг эрх мэджүүлье гэсэн ийм зорилготой агуулгатай бас үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн байна л да. Тэгэхээр дахиад энэ байгууллага чинь одоо томилдог хүнээсээ хараад болоод одоо эргээ засгийн газар гүйц засаглалыг одоо эргээд хяндаг одоо ажлыг хийлгдэггүй барьцаалдаг ийм нөхцөл байдал руу орчиж магадгүй гэсэн төр зэрэг гараад байна л да. Энд тасаа нийлхөө. За тэгэхээр энэ бол яг одоо гүйцэтгэх эрх мэдлийг бэхжүүлнэ гэж байгаа маань юу гэхээр тэр одоо ерөнхий сайд те кабинетаа мэддэг, төсөө мэддэг, харьцангуйас доктортой ажиллаж тэр бодлогоо хэрэгжүүлэх боломжийг л олгоё гэж байгаа. Гэхдээ энэ нь бол гүйцэтгэх эрх мэдлийг хяналттай болгох юм зорилго ерөөсөй байхгүй те. Одоогийн үндсэн хуулиар бол гүйцэтгэх эрх мэдлийг хянах хангалттай хяналт бол байгаа. Одоо захиргааны засгийн газрын эсвэл ерөнхий сайдын ч юм уу захиргааны үйл ажиллагаа нь хууль зөрчсөн гэвэл энэ талаар захиргааны хэргийн шүүхэд хандаж болно. Иргэний хууль зөрчсөн гэж байгаа бол иргэний шүүхэд хандаж болно. За үндсэн хууль зөрчсөн гэж бол үндсэн хуулийн цэцэд хандаж болно. Өөрөөр хэлбэл хууль зүйн хариуцлага хүлээх механизм, засгийн газарт хүлээх механизм ер нь бол манай үндсэн хуульд байгаа. Нөгөө талаас улс төрийн хариуцлага хүлээгч одоо боломж байгаа тийм. Өөрөөр хэлбэл ерөнхий сайд засгийн газар хангалттай ажиллааг бол ихтгэл үйл үзүүлэх огцруулах боломж нь бол одоо улсын хурлд байж идэг. Тэгэхээр ийм үндсэн хуульд байгаа тогтолцоогоо бид нар бэхжүүлж улам сайн ажиллах хэрэгтэй. Түүнээс шин дээр нэмээд өөр ийм одоо хачин байгууллага байгуулаад тэгээ энэ нь яаж ажиллах нэг тодорхойгүй байгаа нь л их айц төрүүлээд байгаа юм л да.
Тэгэхээр одоо таны хамгийн сүүлийн одоо хэлэх зүйлэл одоо хяналтын байгууллагыг бол үндсэн хуулийн одоо энэ төслөөс бол авч явахын зүйтэй гэсэн юм байсаргал эргэлж байгаа зөв үү? Тий, зөв. Энийг ерөөсөө одоо миний хувьд бол юу гэж харж байгаа гэхээр энэ үндсэн хуулийн хяналтын байгууллагыг одоо хизээч үндсэн хууль руу оруулж байгуулж болохгүй. Энэ бол судлаачийн хувьд миний хувьд ийм ихтгэл өмгөштэй байгаа. Одоо бусад үндсэн хууль судлаачтайгаа бас ярихад бол ихэнх нь ийм байр суурьтай байгаа. Бараг 100%. Тэгэхээр бас энэ хүмүүс маань байр сууриа илэрхийлнэ гэж бол одоо би харж байгаа. Бас илэрхийлнэ гэж найдаж байгаа. За үндсэн хуулийн 24-р зүйл дээр нэг өгүүлбэр нэмэгдэхээр байна л да. Улсын хурлын дарга улс төрийн намын дарган албан тушаалд хавсан ажиллаж болохгүй гэж заасан байгаа. За ингээхээр нөгөө нэг улсын хурлын дарга намын дарга болдог. За тэгээд одоо засгийн газрыг ондоо хүн тэргүүлж явах явцаагаад хооронд нь ингээ зөрчил нь бас мэдэгдчихсэн л да. Тухайлбал одоо зээн их бол даргын үед бол намын дарга нь зээн их бол тулсан байсан. Гүд засаглалын тэргүүнээр бол сайхан биелгээ ажиллаж исэн. За энэ хоёрын хоорондын зөрчил байгаад байсан л да. За нэг нь болохоор нам дээрээ илүү хүчтэй, нөгөөт нь болохоор нам дээрээ суул гэдэг ч юм уу. Ингээхээр одоо улсын хурлын дарга улс төрийн намын даргын албан тушаалд хавсарж гүйцэж болохгүй гэсэн байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр та юу ямар байр суурьтай байгаа. Энийг заавал үндсэн хууль тусгаж өгөх шаардлагатай эсвэл намууд дүрмээрээ энийг зохицуулах боломжтой юм. Тийм, энэ бол шулуухан хэлэхэд үндсэн хууль тусгах шаардлага байхгүй. Энэ бол нэг талаас улс төрийн соёлын, нөгөө талаас бас таны хэлдгээр намын дүрмдээ энийгээ тусгаад өгчөд болно. За ер нь манай үндсэн хууль бол парламентын арчлалыг тусгаж авсан парламентын засаглалтай улс. Парламентын засаглалтай улсууд бол парламентод олон болсон тэр ялсан намын дарга нь ерөнхий сайд болдог. Тэгээд бодлогоо хэрэгжүүлдэг. Ийм одоо жишг байдаг. Манай ч гэсэн энэ жишгийг бол энэ 2000 оноос эхлээд 2014 он хүртэл хэрэгжүүлсэн. Анх энэ намрын энх хоёр одоо ерөнхий сайд бол тухайн үеийн Монгол Ардын Хувьсгалт намын даргыг хамт хэрэгжүүлснээс хойш бол одоо Алтан уян ерөнхий сайдыг огцрох хүртэл бол энэ жишг явж ирсэн. Өөрөлдөө ясан намын дарга ерөнхий сайд болдог. Гэхдээ сайхан бэлэг ерөнхий сайдын үеэс эхлээд бол энэ хоёр салж эхэлсэн. Одоо ардчсан намын дарга зээнх болд ерөнхий сайд болоогүй. Мөн дараа нь өнгөрсөн жил одоо байгуулагдсан улсын хурал олон болсон намын дарга Монгол Ардын намын дарга энх болд бол одоо улсын хурлын дарга болоод Эрдэнэт ерөнхий сайд болсон тийм. Тэгэхээр энэ маань бол яа харахгүй бас ойлгомжгүй байдал үүсэж байгаа. Яг одоо энэ сонгуульд ялсан намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гол хариуцлагыг хэн хүлээх юм тийм. Намд нь итгээд нам нь олон голчдөг гэтэл намын дарга нь одоо засгийн газраа тэргүүлэхгүй яг тэр гол хариуцлагаа хүлээхгүй байна гэдэг бол олон нийтийн хувьд ойлгомжгүй байдал үүсэж байна. Гэхдээ энээс гарц нь бол одоо заавал үндсэн хуульд оруулах шаардлагатай юу гэдэг асуулт байна. Намынхаа дүрмээр нэг шийдчих боломжтой гэж олон янзын юм гарц байгаа. Нөгөө талаас бас манай үндсэн хууль дээр улсын хурлын даргын үүрэг ролийг бас тодорхой зааж өгөөгүй байдаг. За ерөн ингээд практик дээр буюу одоо бодит байдал дээр ажиллаж байхад улсын хурлын дарга улс төрийн үйл хэрэгэл рүү маш их худалдаж ордог ийм үйл явц ажиглаж ирсэн л да. Тэгэхээр энэ одоо үндсэн хууль тусгаж өгснөөр энийг л зайлуулах тийм боломжийг эрэлхийлсэн болов гэсэн. Яг хөө тийм одоо юу эрэлхийлэл байхыг үгүйсэхгүй. Ер нь бол парламентын засаглалтай улсуудад тэр парламентын дарга спикер гэдэг бол зөвхөн олонхыг төлөөлөх биш цөөхөн ч гэсэн тодорхой хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн нэр хүндтэй тийм улс төрч байдаг, улс төрчөөд байдаг. Ерөнхийдөө энэ нь өөрөө одоо нэлээд тийм төвийг сахисан байх албан тушаалтан та. Тэгээд түрүү манад одоо түүхийг харах юм бол зарим улсын хурлын дарга нар бол маш их идэвхтэй ажилдаг. Ялангуяа намын дарга хүн бол эргээ засгийн газартаа нөлөөлдөг. Одоо жишээлбэл зарим улсын хурлын дарга бол гүйцэтгэх эрх мэдлийн үйл ажиллагаанд руу орсон, утгалцсан ийм зүйлүүд хийдэг. Жишээлбэл ингээд нодлон билүү телевизээр гарч ирсэн ингээд үйлдвэрийн нээлт, шин замын нээлт дээр ч юм уу ингээд одоо улсын хурлын дарга очоод нэгэд үгэлдэг ч юм уу тий. Тэгэхээр энэ мэт зүйлүүд бол шууд манай үндсэн хуулиас болоод байна гэхээс илүү энэ бол өөрөө улс төрийн соёлын төлөвшлийн асуудал юм л да. Тэгэхээр намуудын өөрсдийнх нь энэ одоо соёлын төлөвшлийн асуудал энээс үүссэн юм болгоныг үндсэн хууль руугаа чихэж ингэж өөрчлөнө гэдэг бол бас жоохон эргэлзээтэй. Тэгвэл энэ бол яг хаа орчлоо гэхэд төрийн хяналтын байгуулагч юм уу төрийн албаны зөвлөл гэдэг шиг тэрнтэй адилхан ноцтой зүйл бас гэж харахгүй байгаа миний хувьд те. Одоо хор хохирлын хувьд. Гэхдээ бас заавал оруулах шаардлагатай юм биш л те.
За та бүхэн бас удаах ярих зүйл бол энэ одоо 39 гишүүн ирснээр улсын хурлын чуулганы хүчиндээ цооцож хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэнэ гэсэн байгаа. За энэ дээр та бүхэн одоо улсын хурлын гишүүдийн тоог ярихгүй болохоо байж байгаа юм л да. За энэ 76 тоог 76 гишүүн гэхлээрэл одоо бас яг энэ байнгын хороод за улсын хурлын чуулганы хүчиндээ тооцох одоо зарчим менежергээд явах хэрэг арай цөөгдөд байгаа ч юм уу. Эсвэл энэ ингээд хуулийн чанарт эргээгээд нөлөөлөд байгаа ч юм уу. Нэг иймэрхүү юмуд ажиглагддаг. Тэгэхээр энийг юу яаж зохицуулж болох вэ? Шийдвэр. За тэгэхээр энэ манай парламентын гишүүдийн тоо бол хэтэрхий цөөхөн. Энэ бол одоо бус тусуудтай харьцуулахад харагддаг. За би зүгээр жишээ хэлээ л да. 1.3 сая хүн амтай Эстони улсын парламентын гишүүн 101. Латв улсын хүн ам нь 2 сая. Тэгээд парламентын гишүүд нь 100, тий? Литвих бол 2.9 сая хүнтэй. Тэгээд 141 ийм гишүүнтэй. Гэхдээ ардчилсан улсуудын парламентыг ярьж байгаа шүү дээ. Тэгээд энэ маань юу илэрхийлж байгаа гэхээр ерөөсөө парламент бол хэд хэдэн чиг үүрэгтэй. Ард түмнийг төлөөлөх үүрэгтэй, хууль тогтоох үүрэгтэй, гүйцэх хэрэг мэдэл хяналт тавих үүрэгтэй, тий? Тэгэхээр энэ бүх үүргээ чиг үүргээ одоо хангалттай сайн хэрэгжүүлэхэд одоо хангалттай тооны парламентын гишүүд байх хэрэгтэй. Энийг бол саяын улсуудын харьцуулалт харагдана. Дээрээс нь бас ер нь бол энийг боддог бас томьёонууд байдаг. Тэр томьёогоор бодохоор одоо 3 сая хүнтэй Монгол улс бол ерөөхдөө 140-оос дээш парламентын гишүүдтэй байх юм шаардлага байна. Тэгээд одоо 91 онд бол үндсэн хууль хилцэж яхад энэ 76 гэдэг тоо яаж гарч ирсэн бэ гэхээр 15-аас 20 мянган сонгогч тутамд нэг улсын хурлын гишүүн гэж бодож гаргаж ирсэн билээ. Анх гарч ирэхдээ. Тэгэхээр энэ томьёогоор нь одоо хүн ам өснөөр ингээ бодохоор ерөөхдөө 140-оос 150 улсын хурлын гишүүдтэй болох хэрэгтэй болж байгаа. За энийг одоо саяын таны хэлдгээр төсөлд бол юу орж ирсэн бэ гэхээр парламентын гишүүн юм хэтэрхий цөөн байх нь бол яхаарахгүй хуулийн чанарт нөлөөлөд байгаа юм л та. Одоогийн үндсэн хуулиар 76 гишүүнтэй энэний тал нь буюу 39-ээр эрс бүрдээд 20 орчим гишүүн доотл нь бол хууль баталчих юм боломжтой. Тэгэхээр энэ 20 гишүүн маань хууль батлах боломжтой хэтэрхий цөөхөн хүн одоо хууль батлах юм боломжтой байна. Байнгын хороон дээр бол нэг гишүүн 2-оос 3 байнгын хороонд хариалаг намын бүлгээ хуралдсан. Тэгэхээр тухайн одоо байнгын хороо бол Монгол улсын гол салбарын асуудлыг хилцдэг. Тэгэхээр тийм олон асуудлаар гишүүн зэрэг мэрэгших боломжгүй. Энтэй холбоотой гүйцэтгэх эрх мэдэлд хяналт тавих боломжгүй байна. Тэгэхээр одоо энэ нь бол өөрөө асуудал үүсгэж байна. Тэгээд энэ хууль чанаргүй гараад байгаа цөөхөн хүн батлаад байгааг шийдэх гэж байгаа энэ төслийн гарцсан юу вэ гэхээр одоо улсын хурлын байнгын хорооны одоо хуралдаан бодвол олонхоор бүрдээд тэр хуралдаан сууж байгаа олонхоор хилцэж байгаад яг батлахтаа 3-2-оор одоо эцсийн найруулгыг нь батлах гэж байгаа. Тэгэхээр 3-2 гэдэг бол одоо дийлэнх олох гэдэг бол маш өндөр босголтой. Тэгэхээр энэ бол өөрөө аюултай. Улс орнууд бол ер нь олонхоор шийддэг. Дийлэнх олох гэж заачаар энэ бол гацаа үсэх юм эрсдэлтэй. Жишээлх юм бол одоо яг 65 гишүүнтэй олонход бол энэ асуудал үүсэхгүй гэж боддог. Ирээдүйд зүгээр ердийн олонх болъё л доо нэг нам тий. Тэгэхээр яг үгээр хуулиа хилцээд явж илээ батлахсан чи яг үгээр ердийн олонхороо дэмжиж байдаг. Цөөнх нь одоо хурлаа хайчдаг ч юм уу ингээ баталж чаддгүй юм байдал үүсчих хэвээр. Энэ бол одоо 96-аас 2000 онд гарч исэн ийм нэг одоо гашуун туршлага байгаа юм л да. Тэгэхээр одоо энэ хуулийн чанарыг сайжруулах гарц нь энэ хуулийг эцэслэн найруулахад дийлэх болох биш. Харин парламентынхаа гишүүдийг тоог л өсгөх явдал байна. Ягаад тэгэхээр энэ бол хуулийн чанар нэгдүгээр сайжирна, хэтэрхий цөөн хүн батлахгүй байх. Хоёрдугаарт одоогийн 76 гишүүнтэй ийм цөөхөн парламентд бол одоо гадны зүв бус нөлөө орох юм эрсдэл маш их болчиход байгаа юм л та. Өөрөлдөн бол түрүү гэснээр 20 хүн хууль батлах боломжтой. Тэгэхээр аль нэг компани ч юм уу гадны улс бол 20-оос 25 гишүүнийг лоббидод худалдаад авчих юм бол хүссэн хуулиа гаргуулах ийм эрсдэл бол байгаа юм. Тэгэхээр энийг шийдэл нь бол юу гэхээр 76 гишүүд одоо гишүүнтэй байна гэдгээ үг нь бол ихсгээл 140 болгочих юм бол хуульч чанартай батлагдсан сайн хилцэгдэн улсын хурал зөв бус нөлөөнд автахгүй дээрээс нь засгийн газар тавих энэ үйл ажиллагааны хяналт бол сайжрах юм байна. Тэгээд энэ гишүүдийн тоотой холбоотой бас гарч ирдэг асуудал энэ давхар дийлэлтэй. Тэгэхээр энийг бас шийдэхийн тулд уг нь тоотой холбоотой ярих хэрэгтэй юм байна. За тавь тэр удаах ярих нэг сэдв бол одоо банк маргаан дагуулсан асуудал байгаа л да. Энэ шүүгч нарын улс төрчдөөс хараад бус байдлыг нь хэрхэн яаж хангах вэ? За улс төрчид хийгээд одоо судлаач бас шүмжилдэг л дээ.
шүүгчид нар яагаад байна гэхлээр томилдог хүндээ таалагдахын тулд ажиллаад байна гэдэг. Тэгэхээр урд нь бол одоо манай шүүгч нарыг Монгол Улсын ерөнхийлөгчөөс одоо 6 жилээр томилдог байсан. Энэ хуулийн төсөл дээр за шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дээд шүүхийн шүүгчийг томилохоор улсын хурал танилцуул дэмжсэнийг бусад шүүхийн шүүгчдийг томилохоор шүүхийн ерөнхий зөвлөлийн санал болгосныг ерөнхийлөгч 72 цагийн дотор ёцтно гэж заасан байгаа юм л да. Тэгэхээр нөгөө нэг хараад бус байдлыг нь хангаж чадахгүй гэх асуудал гарч ирдэг. Тэгэхээр уг нь бол манай энэ үндсэн хуульд шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдлыг хангах ийм зохицуулт зарчмууд бол одоо нэлээд боломжийн хангалттай төвшөнд суудсан. Хамгийн гол нь энийг хэрэгжүүлэх дээр л асуудал үүсэж байгаа. Хэрэгжүүлэх дээр. Би одоо нэг жишээ хэлье л да. Одоо шүүхийн тухай хуульд бол одоо шүүхийн төсвийг одоо урдах жилийнхээс одоо бууруулахыг хориглоно гэсэн заалтыг одоо улсын хурал эдийн засаг хямарсан гэдгээр аваа ичиж байгаа байхгүй юу. Тэгээ манай шүүхийн төсөв бол маш бага байдаг. Нэр нь бол нэг одоо нийт улсын төсвийн 0.4-өөс 5% явж ирдэг. Одоо нэг 6% болцсон тий. Хамгийн дээд нь 0.8 болсон. Тэгээ шүүхийн эдийн засгийн хараа тус байдлыг хангахын тулд тухайн орны төсвийн 2-оос 5% байх хэрэгтэй байхгүй юу. Тэгээ тэр хамгаалтыг аваа хийцэн тэгээд одоо манай нэг одоо судлаач бол үндсэн хуулийн цэцэд хандсан байлаа. Тэгтэл цэц бол энийг нь одоо маргаа үсгэх. Уг нь бол үндсэн хууль дээр шүүхийн эдийн засгийн баталгааг төр хангана гэж заагдсан. Энэ заалтыг зөрчсөн юм гэж жишээлбэл цэц одоо хамгаалахгүй л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ мэтлэн үндсэн хууль байгаа зүйлүүдээ хэрэгжүүлэхгүй л байгаа даа. За одоо энэ төсөлд ингээд харахаар юу вэ гэхээр одоо ерөнхийлөгч бол одоо улсын дээд шүүхийн шүүгчдийг ерөнхий зөвлөлөөс нэр дэвшээд ирэхээр нь одоо томилдог улсын хурал танилцуулсны дараа энийг өөрчлөөд ерөнхийлөгч томилохгүй ерөнхийлөгч зөвхөн ёсчлно. Харин улсын хурал дэмжих хэсгээр санал хураах юм залтарч байгаа. Өөрөөр хэлбэл яг гол шийдвэрийг улсын хурал гаргана гэж. За энэ нь бол би жоохон одоо айцтай байгаа юм л да. Яагаад айцтай байгаа гэхээр одоо улсын хурал дахь олонх ерөнхийдөө дээд шүүхийн шүүгчид хэн байх вэ гэдгийг шийдвэрлэх гэдэг маань энэ бол өөрөө шууд улс төрийн намын томилгол болж байна. Тухайн улсын хуралд олонх болсон намын томилго. Уг нь бол Монгол улсын үндсэн хуулиар ерөнхийлөгч болвол анх нэр дэвсэн намаасаа чөлөөл одоо төдгөлцдөг намын гишүүн бус байдаг. Тэгээ энэ утгаараа сүүлийн үеийн бүх ерөнхийлөгчийг харах юм бол намаасаа харьцангуй зайтай байдаг тий. Тэгэхээр ерөнхийлөгчийн тэр томилгоон дээр зөв бус зүйл гарч ийна гэх юм бол энийг хуулиараа наривчлаад зохицуулах шүүхийн шийдвэрээ биелүүлэхтэй ийм асуудал байх хэрэгтэй. Түүнээс ерөнхийлөгчийн томилдог эрх мэдлийг аваад улсын хуралд өгснөөр бол одоо энэ шүүгчийн хараа тус байдал баталгаажихгүй. Ягаад тэгэхээр тухайн намын олон болсон намал шийднэ. Энийний одоо бодиттой жишээ бол үндсэн хуулийн цэц байна л да. Сүүлийн 25 жилд бол үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн шүүгч ерөөсөө ажиллаагүй. Дандаа улс төрийн одоо захиалгатай гэж хүмүүс харддаг ийм шийдвэрүүд гаргадаг, хууль зүйн үндслээ бичдэггүй. Маш одоо тийм улс төрсөн байгууллага. Одоо энэ дээр жишээ хэлэх юм бол олон юм байна л да. Одоо нодлонгийн сонгуулийн тогтолцооны асуудал байна те. Үндсэн хууль зөрчсөн гэдэг ямар ч одоо хангалттай сайн үндэстгүй ийм шийдвэрүүд гаргадаг. За бас нэг жишээ гэвэл одоо 13 шүүгч бол үндэстгүйгээр чөлөөлөгдсөн ийм кейс гарч исэн. Ерөнхийлөгч бол шүүгчийн хараа тус байдлыг хаалцсан. Энүүгээр бол шүүгчнэр үндсэн хуулийн цэц рүү хандахад бол цэц хүлээж аваагүй. Үндсэн хуулийнхаа зарчмуудыг хамгаалдаг. Тэгэхээр үндсэн хуулийн цэц рүү ямар хүмүүс томилдог вэхээр тухайн үед олонх болж байгаа намын л хүмүүс томилогчдөг. Тинчээ бол бүр одоо мэрэгжлийн биш хүмүүс томилждаг шүү дээ. Одоо хуульч биш те түүхч ч юм уу, инженер ч юм уу. Ер нь л улс төрч байсан хүмүүс очиж асууж шүү дээ. Тэгэхээр хэрвээ дээд шүүхийн шүүгчдийг те улсын хурал ингээд томилдог болчих юм бол цэцчгэл ийм байдал үүснэ. Улсын дээд шүүх бол бүр илүү улс төрчсөн ийм байгууллага болж хувирна. Энийг дагаад бас нэг явж байгаа энэ төсөлд явж байгаа өөрчлөлт юу гэхээр улсын ерхий прокурор орлогчийг одоо ерөнхийлөгч томилдог. Энийг ерөнхий сайд одоо нэр дэвшүүлнэ улсын хурал томилно гэж байна. За яг хөө прокурорын ажил бол гүйцэтгэх эрх мэдэлд хамаардаг гэдэг утгаар ерөнхий сайд руу бас шилжүүлэх юм боломж байхыг үгүйсэхгүй тий. Зөндөө олон улсад тийм байна. Гэхдээ хамгийн гол шийдвэрийг улсын хурал эргээл гаргана гэхээр ерхий прокурор орлогчийг яг бас л намын шугамар шийддэг бүр илүү улс төржүүлэх ийм л юм руу явчих. Тэгээ ер нь бол улсын ерхий прокурорч бай, улсын дээд шүүхийн шүүгч бай, эдрийг томилох юм нь олон улсын чих хандлага нь ийм улс төрийн томилгоо гэхээс илүү тэр хүн ямар мэдлэг ур чадвартай байна. Өнгөрсөн хуульчаар ажиллаж байгаа хугацаанд, шүүгчээр ажиллаж байгаа хугацаанд энэ хүн ёс зүйн зөрчил гаргаж ирсэн үн чудраг байсан уу гэдгийг нь хөөж судлаад яг тэр шүүгчээр томилогдоход дээд шүүхэд очиход
маш сайн ажиллана гэдгийг нь тогтоосон ийм объектив дүгнэлтээр үндэслэж томилдог юм руу явчихж байгаа байхгүй юу. Манай үндсэн хууль уг нь бол ийм үзэл баримталтай энэ чиглэл рүү бид нэг алхам хийгээл олон янзын арга туршиж байгаа. Энийгээ бэхжүүлэхийн оронд бүр энэ мерит сонгон шалралтыг устгаад улсын хурлын томилгоо руу оруулах ийм одоо төсөл явж байгаа нь бол ухралт болчиход байгаа юм л да. За та тэр одоо яг энэ хуулийн үндсүүд нэмэлт өргөжлөлт оруулах одоо төслийг харъя л да. Энэ дээр одоо яг одоо бодит буулгаад үзэх юм бол улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг ерөнхий сайд санал болгоно гэж байгаа. Тэгэхээр за одоогийн байдлаар бол ерөнхий сайд Монгол Ардын намын хүн байгаа. За улсын их хурл 6 жилээр хугацаагаар томилно гэсэн байгаа. Тэгэхээр нэг улс төрийн өнгөнөөс ангид байж чадахгүй байх тийм эрсдэл үүсчихэд байгаа юм. А хэрвээ 3-2-оор гээд сонгуулийн хуулимын пропорционал системтэй байсан бол бас сөрөг хүчинтэй хүлээн зөвшөөрөгдсөн хүн томилогдох магадлал өндөр байж болохоор байна. Тэгэхээр энийг ганцхан биш зохицоор навч хэрэгжүүлэхгүй болохоо гэж байгаа юм. Тийм, ер нь бол хэрвээ үнэхээр улсын хурл руу авж байгаа бол тийм зохицуулт байж байгаа. Жишээлбэл одоо холбооны бүгд найрамд Герман улсын холбооны үндсэн хуулийн шүүхийн шүүгчдийг одоо ДДО танхимын одоо 88-аар нь томилдог. Томилохдоо бол тухайн үеийн зүгээр олонх биш одоо олонх цөөхөн зөвшөлтслийг хангах аль алинд нэг хүлээн зөвшөөрөгдсөн тийм нэр хүнтэй гаргахын тулд яадаг вэ? Эрдээ олонхоор биш, дийлэг олонхоор шийдвэрлэдэг ийм жишг байдаг л та. Гэхдээ энэ нь бол үндсэн хуулийн шүүхийн шүүхтээр яригддаг. Ер нь бол үндсэн хуулийн шүүхийн шүүхчийг томилоход л ийм яригд. Ердийн дээд шүүхийн шүүгчтэй тийг томилоход бол ийм босго одоо 50 нь бол их ховор ихэвчлэн меритээр сонгон шалралтаар явдаг л да. Тэгээд Германы энэ тогтолцоож гэсэн заримдаа бас шүүмжилт өртдөг. Өөрөлдөх юм бол үндсэн хуулийн шүүхийн шүүгчид хэн байх вэ гэдэг нь одоо улс төрийн намуудын ширээн дээрээ тавьж наймаалцдаг зүйл болж байна. Их далд хаалттай явж байна гэсэн ийм бас шүүмжил байдаг. Яг нь Герман бол их өөрөө төлөвлөсөн олон янзын зовлон туулж энэ одоогийн төвшөнд хүрсэн улс. Тэгэхээр яг Германы тэр жишг Монгол тохирох уугүй юу? Энэ дээд шүүхийн шүүгчдээр ерөнхий прокурор дээр тохирох уугүй гэдэг бол өөр их эргэлзээтэй л дээ. За баг хорооны дарга нарыг томилдог болохоор төсөл тусгасан байгаа юм л да. Тэгэхээр баг хорооны дарга нарыг томилдог болохоор ямар ч эрсдэл үүсэхгүй гэдэг асуудал гарч ирээд байгаа юм л да. Тэгээ яг уу энэ бол одоо баг хорооны засаг дарга нар бол ус төрждөг. Энийг одоо багасгах зорилготой л гэж одоо яриад байгаа. За тэгээд энэ бас нэг одоо баг хорооны засаг дарга бол төрийн жинхэнэ албан агч байна гэсэн юм хуулийн заалтыг үндсэн хуулийн цэц хүчингү болгоод энэ бол улс төрийн албан тушаалтан гэсэн ийм нэг одоо сонин шийдвэрийг цэцүүл гаргаж ирсэн. Уг нь бол үндсэн хуульд бол яг тийм утга бол төдийлөн байхгүй. Тэгээ энийг засгасан л орлого юм шиг байна. Тэгэхдээ баг хорооны засаг даргыг энэ төсөлд байгаа шиг те сум дүүргийн засаг дарга томилсноор баг хорооны засаг дарга одоо ус төрчихгүй болно гэсэн юм бол байхгүй. Яагаад байхгүй вэ гэхээр сум дүүрэг дээр олонхолсон нам эсвэл тэндээс гарсан одоо засаг дарга те бас л улс төрийн томилгоог бол энэ ч хийн. За тэгээд нутгийн удирдлагатай холбоотой өөр нэг зүйл нь бол энэ улсын чанартай хотыг үндсөөл тусах ийм залтах. Одоо энэ бол энийг идэвхтэй ярьж байгаа гишүүд бол дархан эрдэнэтэй сонгогдсон гишүүд байгаа юм л та. Өөрийнхөө тойргийн сонирхол ярьж байгаа. Тэгээд энэ бол нэгдүгээрт бол заавал хотыг үндсөөл тусах бол алба байхгүй. Ихэнх одоо парламентын засаглалтай улсууд бол ингэж бас тусгадгүй. Уг нь бол одоогийн үндсэн хуулийн хүрээнд хотуудыг хөгжүүлэх, бэхжүүлэх юм бүрэн боломж байгаа. 1992 онд үндсэн хуультай хамт батлагдсан үндсэн хуулийн хавсралт хууль гэж байдаг. Энэ хуульд бол дархан чойр эрдэнэт зэрэг одоо хотуудыг хот осхны эрх зүйн үнцийг хуулиар тогтоох хүртэл аймагтай адилхан байдлаар зохицуулнаа гэсэн юм төр одоо шилжилтийн зохицуулт байгаа байхгүй юу? Энэ юу гэсэн үг вэ? Үндсэн хуулийн хүрээнд улсын хэмжээний хотын асуудлыг бас зохицуулж болно. Энийг хот осхны эрх зүйн байдлын хуулиар хийчих боломжтой гэдгийг харуулж байгаа. Энэ заалтыг бол сүүлийн 25 жил ерөөсөө улсын хурл засгийн газар хэрэгжүүлэхгүй явж ирж байгаа. Дээрээс нь хот осхны эрх зүйн байдлын хуульд бол одоо орон нутгийн чанартай хотын асуудлыг зохицуулснаас болоод энэ хууль сайн хэрэгжихгүй байна. Тэгэхээр энэ хуулиа сайн боловсруулад шийдчих хэрэгтэй. Ер нь бол манай энэ үндсэн хуулийн одоо институтуудыг харьцуулах юм бол харьцангуй бага судлагдсан. За бас ингээд яаж энийг шийдэх үү, хөгжүүлэх үндсэн хуулийнхаа хүрээнд янзлах уу гэдэг дээр бол тийм сайн ойлголт бүрдээг байгаа нэг хэсэг бол энэ нутгийн удирдлага. Тэгэхээр энэ асуудлыг одоо ийм одоо саяын энэ хоёр өөрчлөлтөөр бол үндсэн хууль тусах бол шаардлага байхгүй байгаамаа хэсэгчилсэн байдлаар гэж бол харж байгаа.
За үндсэн хуулийн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хүрээнд бас ярилцах санал солилцох асуудлууд зөндөө байна. За судлаачдын зүгээс бас сал нийлэхгүй асуудлууд зөндөө байгааг бас энэ нэвтрүүлгээр бас хүргэлээ. Харамсалтай нь та бүхэн нэвтрүүлгийн цаг энэ хүрээд өндөрлж байна. Анхаарал хандаас үзэгчдэд баярлалаа.